Ардчилсан намын шинжлэх ухаанд намын дэргэдэх байгууллага болох ардчилсан залуучуудын холбооны ерөнхийлөгч юм болон тэргүүн тэргүүлэгчдийг сонгох сонгуулийг өнгөрсөн сарын 30-нд эхлүүлсэн. Тэгвэл Монгол орныг бүхэлд нь хамарч байгаа энэхүү үндэсний хэмжээний сунгаа ямар түвшинд өрнөж байгаа талаар ардчилсан залуучуудын холбооны дэд ерөнхийлөгч Алтан Од, ардчилсан залуучуудын холбооны удирдах зөвлөлийн гишүүн, дотоод үйл ажиллагаа хариуцсан нарийн бичгийн дарга Аз Заяа, ардчилсан намын байгуултын хилцээний дарга Батвшин нар мэдээлэл өглөө. Явцын дунд нэг мэтгэлцээ болсон байж байгаа. Бодлого мэтгэлцээ. Бодлого мэтгэлцээний орон даяар нэг 500 мянга орчим иргэд үзэгчтэй үзэл сонирхчээ гэсэн тоо статистик байна. Энэ бол маш өндөр тоо гэж ойлгож болно. За, хоёр дахь мэтгэлцээ бол журмын дагуу энэ сарын 16-ны 20 цаг 45 минутанд орон даяар шууд амжуулна. За, бодлогын төвшөнд мэтгэлцээнийг яаж явуулдаг юм бэ гэдэг сонгодог утгаар нь бас маш сайн явууллаа гэдэг бас санал шүүмжлэл бол бас мэтгэлцээний клубүүдээс бас мэрэгжлийн байгууллагуудаас ирж байгаа. Ардчилсан залуучуудын холбооны ерөнхийлөгчийг сонгох сунгаа зүүн аймагуудаас эхэлсэн бөгөөд өнөөдрийн байдлаар нийт 19 аймаг 7 дүүрэгт амжилттай зохион байгуулагдсан байна. Ингэхдээ тухайн аймаг дүүрэг тус бүрийн ардчилсан залуучуудын холбооны тэргүүн тэргүүлэгчдийн сонгуулийг зэрэг явуулж байгаа бөгөөд сонгуулийн саналийн хайрцгийг тухайн бүс нутгаас нь битүүмжлэн авчирт ардчилсан залуучдын холбооны байранд тусгай хамгаалтанд авсан байна. Харин битүүмжлэн аюулгүй байдлыг хангах тухайд нэр дэвшигчдэд тусгай аппликейшн ашиглан саналийн хайрцаг битүүмжилсэн өрөөг гар утаснаасаа 24 цагаар хянах боломжтой юм байна. Өнгөрсөн удаад нэр дэвшигч Сүхбаатарын Эрдэнэ Уулт болон Баатарын Болор Эрдэнэ нарын хийсэн бодлогын мэтгэлцээнд 500 гаруй мянган үзэгчд үзэж олон нийтэд өндрөөр үнэлэгдсэн тухай мөнгөний удаад хэлж байлаа. Мөн дараагийн тэмтгэлцээн энэ сарын 16-ны 20 цаг 45 минутаас орон даяар явагдах юм байна. Шууд дамжуулахар зөвлөж байгаа бөгөөд холбоотой мэдээллийг тухай бүрт нь ардчилсан залуучуудын холбооны цахим хуудасаар дамжуулан мэдээлэх юм байна. Энэ сарын 21-ний өдрийн 15 цагт саналиг тоолж нэгдсэн дүнг гаргах юм байна.